өмнө бүлэг дээр бид юм ямар ч юм загсагчдын хүний эрхийн асуудлыг бол онцгой анхаарья гэсэн. Энд бол иргэд одоо үгээ хэлж байна, үзэл бодлоо илэрхийлж байна, ухамтлаа илэрхийлж байна. Энэ бол бас зөвхөн нүүрсний эрх шүү. Ерөөсөө ард түмний амьдрал маш хүндэрсэн учраас тесрэлт явагдаж байна. Тэгэхээр энэ хүмүүсийг үгээ хэлэхэд одоо нөхцөлийн жоохон бүрдүүлэх хэрэгтэй. Бид нар бол Арсан намын бүлэг бүлийн соёлын төөргөөний нэг төхрийг нээгээч. Энэ хүмүүс одоо даарад ороод улаацаа хоцсон хурдмар шинэ хүмүүс гадааш тий. Наад орчин анхшны хүний эрхийн асуудлыг нөлөөлөөч гэж байгаа. Би бас эмгтэн хүний үед санаа зовж байна. Маш олон эмгтээчүүд ээжүүд ирээд зогсож байна л да. Нэгдүгээр асуудал, хоёрдугаар асуудал бол бид энэ нүүрсний хулгай асуудалтай эвлэрхгүй. Эвлэрхгүй. Засгийн газар 100% хариуцлага өөрсдөө одоо хүлээж хэрэгтэй байгаа. Яагаад гэвэл энэ бол ардчлал үдгэрсний гайгаар үнэхээр эрх хөрөгчд бол даварсны шигшүүлээ. Өнөөдөр парламентд бид нар тэнцвэртэй за ингээ ардчлсан намынхын тамга тэмдгээр тоглох ийм асуудал гараагүй бол өнөөдөр бас байдлыг дорд орон засаад явах боломж байсан баг. Одоо нэг нам олонхоороо ингэж олон удаа засгийн гайг бол эргээд авах юм амсаж байна. Тийм учраас эн дээр бид нар боолоогоо өргөн энэ тамирын шаардлагыг хүлээж авлаа. Шинэ нэг асуулт байна. Одоо тэр 11 он